Эрхэм хүндэт үзэгчдээ цааны Live TV-ийн цааны цагийн зочин шууд ярилцлага эхэлж байна. За өнөөдрийн зочноор хятад судлаач, орчуулагч Дорц Сүрэнгийн Болдоотар хөрөгдөд байна. Танд өдрийн мэндийг хүргэе. За үзэгчдээ өдрийн мэндийг хүргэе. За манай ярилцлагын нэг уламжлал болсон асуулт байдаг. Та мэдээж одоо цааны цагаар цаа уух нь ойлгомжтой. Тэгээд цайнаас гадна одоо цааны цагийг юу яаж өнгөрүүлдэг вэ? За миний хувьд бол их хүнд асуулт байна. Ягаад гэвэл уран бүтээлчин гэдэг бол жоохон тийм цаг хугацаа, таны төлөвлөлт дээр жоохон асуудалтай ус байдаг л та. Тэр би нэг товчхан хариулт чи гэж бодож байна. Цагаал бодох та. За тантай ярилцлага товолж уулзах гэж баггүй юм боллоо л да. Ягаад тэгэхээр та гар утс өрдөгөө. За ингээд бид нар саяхан бас нэг судалгаа өдөр тутмын сонингийн тоон хэрэгтэй аван шижсэн. Насан туршигчдийн бараг 99.7% нь гар утс бэ хэрэгэлдэг юм билэ. Тэгэхээр та юу нэг яагаад ер нь гар утс хэрэгэлдэхгүй юм бэ? Яа гар утс барьдгүй юм? Бас л сая миний ярьсан асуудалтай холбогдлоо л да. Ер нь уран бүтээл хийгээж байгаа гүнзгий орцсон тохиолдолд гар утс жоо төвхтөө шүү дээ, тийм ээ. Нэг найз нөхөд хамаатан садан гүн залгана. Тэгэл хэрэгтэй ч юм ярина, хэрэггүй ч юм ярина гэж өмөлдөн шүү дээ. Тэгээ би ерөнхийдөө бол гар утас нэгтгсэн цагаас эхлээл жоохон зайвраад эхэлсэн юм аа. Тэгээ би эргээ бодож явахад бол гол уран бүтээлээ хийсэн нууц царгаа бодож явахад бол гар утас интернет гэдэг хямхтай байсан байлээ л дээ. Тэгээ сүүлийн үед нэг байх тоо интернет рүү, ялангуяа фейсбүүк үнзгий орчихно. Багсаг орчих гээд байгаа. Тэгээ нуух явах тийм ээ. Нэг товч хариул өгье да. Та бол ерөнхийдөө нэлээд бас хаалтаа гэх юм уу байж байгаа. Сүүлийн нэг 2 жил фейсбүүкт нэлээд идэвхтэй орж байгаа. За ямар нэгэн одоо охины чинь ч байдг юм уу тийм нөлөө байх. Одоо хин таныг одоо фейсбүүкт ингээд одоо уруу татчих юу? Сүүлийн 3 жил юм да тийм ээ. Идэвхтэй өчөж байна. Гэтэ бичгтэй болвол орхотоо өөрийнхөө эрэгтэй эмийг харчаад гарчна. Хэрэгтэй юм а бичээд гарчна. Тэр юу хэлэхэд нөхөр зохистой хэрэглээ байх хэрэгтэй юм бэл. Зарим залуучууд хүүхдүүдийг ажиллаад байхад нэг орчхороо нэг 3 цаг, 5 цаг, айгүй 10 цагч орчих мэтгээр харагдаад байгаа юм л да. Тэгэхээр бидний тэнд явж байхдаа хэлтийн ер нь орчин цагийн мэдээллийн технологийн олдлууд гэдэг бол хоёр өртөө хутга юм а. Тэгэхээр зөв хэрэглэх юм бол өөр ташигтай, буруу хэрэглэх юм бол хатга гэдэг утгаараа хуруугач хэсэгч мэдхээр гэдэг таас нь харуул зүгээр юм шиг. Тэгэхээр яг энэ дээр охины нөлөө төр байгааг үлдээ. Ер нь явандаа бас хэрэгтэй юм байх шүү гэдэг утгаар бас зохистой хэрэглэхийг ордож хэлсэн дээ. Яг гоо та бол одоо шавнартаа Facebook баг хэрэглэх, за social баг одоо хандуулах ч гэдэг юм уу талаар тийм ээ. Одоо би яг нэр тэмээг нь яг одоо санахгүй байна. Ерөнхийдөө нөгөө энэ одоо энэ ертөнцийн одоо энэ болж байгаа энэ зүйлээс бас жоохон ангижрах хэрэгтэй. Ерөнхийдөө номдоо бас жоохон төвлөрч хамдах хэрэгтэй гэсэн тийм зүйлийг ярьдаг тийм ээ. Тэгэхээр яаж одоо тэрийг ер нь зохистойгоор тийм ээ одоо хэрэгжилж байна. Нууц том дээр байсан баха. Ер нь хүн оюун ухааны хүчин чадлын нэг 5% нь ашигддаг гэж байна шүү дээ. Тэгэхээр 95% нь одоо 100 байх стам 95% нь алгуулчихад шүү дээ тийм ээ. Тэгэхээр шууд хөлөгт бол нэг үлгэд зохисгүй хэрэглэх юм бол гар утснаас нэг 20 орчим овн аваа авчиж байгаа шүү. Тэгээ зарим хүмүүс өглөө усаал гар утсаа мааж эхэлдэг, нээж эхэлдэг тийм ээ. Орой унтахтаач гар утстаагаа утсаар унтдаг шүү. Тэгээд фейсбол до төрөн би ярьлаа. Ахаа нэг буруу хэрэглэх юм бол нэг 20 орчим овн яваадаг шүү. Тэрнтэй харахсан л хэрэгтэй хэрэггүй бодлоод байна гэдэг утгаар би шавнартаа хэлтгэлтэй. Дээр нь солонгос кино байна. Тэгээ компьютер тоглоом гэж айхтэр юм байна. Энэ бүхэнд загалгаагүй ороод их юм бол амаргүй юм болно шүү. Харин энийг ухамсартай ойлгоод зохистой хэрэглэгийг бий болгочих юм бол тэр алдагдаад байгаа оюуны нэрвч нь 5 биш 50 болж хөрөн шүү дээ. Тэгээд энийг хилдэг ярддаг учраас манай гэгээ сургалтын төвийн коллежийн хүмүүс их гайгүй хурдан сурдаг юм аа гэдэг утгаар хэлээ та. За таныг бол одоо үзэгчд бол мэдчихэж байгаа хятад хэлний судлаач орчуулагч гэдэг. Гэтэл одоо таны хувийн намтрыг ингээ харж байтал таа чи дунсар юу их сургуульд байхдаа Орос хэлний улсын олимпиадад дид байр эзэлж байсан байх юм. За бас нөгөө одоо таны номын дэлгүүрүүд дээр
Япон Монгол гэдэг юм уу, Англи Монголч гэдэг юм уу, ингээд тойлгоод байдаг. Тэгэхээр та одоо ерөнхийдөө зарим хүний үлэмжээр бол Орос, Англи, одоо тий Япон хятад хэлтэй яваад байдаг. Зарим хүмүүс ч одоо би одоо тэдэн хэлтэй мэлтэй одоо гэж ингээд шууд зарлцдаг юм лээ. Та ер нь одоо тэгэж зарлж одоо болдго юм уу? Би зүгээр энэ дээр бол нэг бодолтой байд юм аа. Хэл сурсан гэдэг хэмжүүр их төвхтэй байдлаа тийм ээ. Тэгэхээр хятад хэлтэйгээ харьцуулаад үзэх юм бол нөгөө хэлнүүд ямар мэдлэг бол их гологдно л доо. Тэгээд ямар ч байсан өөртөө хэрэгцээтэй мэдээлэл аваад байдаг гэдэг утгаараа болвол бас их боломжийн юм шиг их төвхтэй байдлаа. Тэгэхээр бас болж өгвөл тэр одоо өөрийгөө тэтэн хэлтэй эдэн хэлтэй гэсэн юм бас хариуцлах юм шиг үгээр бодох хэрэгтэй юм шиг санагдт юм л та. Одоо тойл бичиг гаргана гэдэг чинь одоо альва хилийг сурсны одоо хамгийн дээд хэмжүүр байлгүй дээ тийм ээ. Тэгэхээр бас нэг жоохон тийм даруухан бас загнах ч юм уу тийм одоо санаа бодол төрөхгүй юу? Тэр өөрөө хэллээ Орос хэлний олимпиадад 2-р оролцожсэн гэдэг. Би эхлээд бол жоохон тийм одоо өөрийнхөө зорилгыг доогоор тавьсан юм аа. За над шиг амтнчтай одоо нэг өөрийнхөө оногдсон хятад хэлийг л гайгүй сурвал болох нь тэлдэг гэдэг тийм ээ. Гэтэ бидний амьдэржсэн цаг үед бол Орос хэл сурахгүй бол бас хол явдггүй байлаа шүү дээ. Тэгээ миний өгш хэлдэг байсан чи Оросли гайгүй сурах хэвээр одоо яг Орос хэлгүй бол дэ нийгэмд ч баг нохоо олчих гээд байж шүү дээ. Гайгүй сур гэж шаардаж шахдаг байсан. Тэр үднээс нөгөө талаар бас нийгмийн хэрэгцээс учраас гайгүй нохсон юм л да. Тэгээ сайн багштай учирсан, сайн аргатай сурчраас тухайн үедээ 2-р оролцож исэн шиг байгаа юм. Тэгэхээр 2-р оролцлоод улсын олимпиадад 300 төгрөгөөр шалгуулдаг тухайн үед их мөнгөлдөө тийм ээ. Тэгэхээр тэр их Орос хэлийг дээдэлдэг байсан үед тийм төвшинг амжилт гаргадаг бол бас гайгүй ч юм шиг. Тэгээд ярээдэг бол их нарийн юм олон юм биэл дээ. Тол өчгийн тухайд хэм болвол одоо миний багш тол өчгийн тол зүй их алдартай хүн байсан. Багшаа дагаж авч байгаа л тол зүй судлаач. Тийм. Чөргөө нэрийн лээд авахгүй тийм ээ. Одоо уламжил байдаг. Тэгэхээр багшаасаа бол тэрийг л өгүүлсэн юм ба. Тэгээд нэг бодлын би нэг 10 орчим жил бол тол өчгээр их тууштай ажилласан юм шүү. Тэгээд нэг бодлын сурна ер нь хятадын үг байт юм л да. Хөтлөлөө сурна гэж. Ялангуяа 20-р зууны тэр онцлог боловсролын онцлог тийм болчлоо шүү дээ. Мэдээллийн технологи тоосон насан туршийн боловсрол гэж. Энэ үднээсээ бол тол өчгийг хийх нэг бодлын миний амьдралын бас нэг сорилт. Дээр нь сургалт. Өөрийгөө хурцлах, сорих. Тийм үйлчлэл байсан гэж бодно л да. Та тэгэхээр хятад хэлнээс голдуу юм одоо ном зохиол, кино өдр орчуулт, Япон, Англи, Оросоос ч юм уу ер нь орчуулсан бүтээлүүд хийх үед байна. Би хятад хэлийг жоохон гайгүй ойлгоод нэг хаяг нь хараад ирсэн чинь Япон хэл дээр ерөнхийдөө ойлгодод эхэлсэн. Ялангуяа их гүнзгий төвшингийн юмнууд бол шууд ойлгосон шээтэй. Би 3 жилийн өмнө Японд очиод Японд хэл үзэжсэн л да. Тэгт бол буу биеэрэ бурхан болох гэж дөрөв хаан заагаад ичих юм л да. Шууд ойлгохдох шээт. Токиогийн тэр метро галт тэрэгний тогтол цаг нарийн штэ. Нэг хоёр хоноод л ер нь төрхө үлж дээ шүү. Тэр юу хэлэх гээд нөхөхөөр хятад хэлийг сайн сурчих юм болвол Япон хэл солонгослог амархан боллоо штэ. Тэгэхээр Орос хэлтэй хүн болвол Англиас сурах, Герман хэл сурах амархан байддаг. Энийг л бас залуучууд ойлгох хэрэгтэй юм л да. Ийм зөвлөгөө өгье да. Манай нэг Япон хэлтэй найз үүдгийн хятад очихлоороо нөгөө цуг явсан улсуудтай бол ямар ч газарчлаад байдаг гэдэг. Яг тэрнтэй л адилхан. Ижлэхэн. Ер нь Япон хүн болвол төрхтөө 3000 хан цусыг мэддэг төрдөг гэсэн. Эний эсрэгээр бол хятад маш их нэ штэ. 3000 хари үндэстний хэлийг өглөө төрнө гэдэг бол цааш асархт амархан болно да тийм ээ. Хамгийн тулгуур юмнууд нь тэндээ байж. Энэ үднэс. Тэгэхээр тодруулж асуухад бол ерөөдөө Орос, Англи, Япон хэлнээс бол одоо хятад хэлээгээ бодвол нэг их олон зүйл бол орчуулаагүй юм байна тийм. А ер нь миний анхны гаргасан тод өчгийн бүтээлүүд бол Япон, Монгол тоднууд байгаа шүү дээ. Япон, Монгол, Монгол, Япон тоднууд байгаа. Тэгээд дараа нь залгуулад хятад, Англиг орсон да. Одоо солонгос хэлийг бас харахад ер нь ойлгох уу? Япон хятадтай хүн би солонгост нэг очсон.
Тэгээд нэг F1-ийн анх ус уралдаан нэг үзэж очсон юм их нартайгаа. Тэгээд хамгаалтын албаныхын кабан кабан гэдэг үг авчихгүй. Тэгэхээр энэ цүнх гэж ах шиг байна дагсаг цүнх гэж. Тэгэхээр ер нь солонгос хэлний үгсийн сангийн цүнхээ шалгуулч гэдэг юм уу нэг тиймэрхүү юм. Кабан гэхэл цүнх гэдэг ойлголт авчиж байгаа. Цүнхээ шалгуул гэж тийм ээ. Тэгээд би нэг тэргуурт ороод нэг мөхөөлц авчиждаг гээл халбаг байдгүй. Тэгэл гараараа догсон чинь супун гэж англи хэлээр бичсэн юм аа. Тэг үндэ бол солонгос хэлний үгсийн сангийн 60-70% нь хятадаас гаралтай байдаг гэж. Тэгээд нэг 10 орчим хов нь бол пост онгос байх нь шүү дээ. Тэгээ Монгол хэлний үгсийн сантай авшаа өгүүлбэрийн бүтцэд хийжлэх юм гэхээр ер нь сурахад их амархан бодогдоод байгаа юм л дээ. Англи хэлийг болохоор яг одоо орос төрөд тулгуурлаж байгаа бас л нөгөө одоо юу гэдэг юм бас хэрэгцээ шаардлагаар сурсан уу? Би Монгол улсын их сургуульд 2 жил 4 семестр англи хэлэнд төрсэн юм байна. Тэгээ н одоо эргээ бодож байгаа ч дөрм боллоо л нүдс юм харагдаад юм л да. Тэгээ тухайн тэр хатуу бэрхт цаг үед бол тэгж яхад дөрөөс юм гэдэг чинь ямар ч зүйл ойлгохстай болоо шүү тийм ээ. Зөв зөв. Тэгэхээр дээр суулгаад явна л да. Зөв зөв. Таны ер нь одоо тухай активч төмөр тогоогоо нэг таны номын одоо нийлэл дээр хэлжсэн л да. За одоо зөнгөн болдоо төрөө соёон гэрэлэгчгүй юм аа. Ягаад тэгэхээр одоо энэ хүний ерөөсөө одоо нөгөө баг баг чинь би одоо жишээлбэл өөрөөр жишээ авахад нөгөө мөрөн голын шулам өсгөөгээд ном байна. За тэрийг бол одоо маш их уншдаг байлаа. За сүүлд одоо энэ одоо эмэгтэйчүүд, залуучууд тэр хаан жүг гээч үү гэх юм уу? Нөгөө хоглоо хаан мэл үү? Тэ мэ? Урсахны кинонууд. За тэгээд тойл чи таны одоо тэр Япон тойл, Англи тойл, Хятад тойлыг хэрэгэлдүүч хүн юм алга багш байна. Тэгэхээр бүх насныхын одоо хүртээмжтэй ийм одоо байдаг тэр одоо утгаар нь соён гэрүүлэгч гэж хэлсэн юм болов уу гэж боддгийн. Та энэ үнэлтийг одоо юу гэж үнэлж бодож яадаг? Надад ч надад тех хацсан хүндлэл нэр том явах шиг байна. Ер нь зүгээр зарим хүмүүс тэгээд ятгал да би одоо соён гэрүүлэгч юм гэх нь холгүй юм яриад байдаг. Тэгэхээр энэ асуудлууд бол ер нь тухайн хүний 100 насны дараа нэг ахиад 50 жилийн дараа л олон том цаг хугацаа өгдөг л тийм нэр том яа болов уу гэж боддог юм. Тэгвэл тэр төмөр тогоо багшийн тухайн үед хэлжсэнд бол бас хүн юм чинь их дургу байгааг бол тээ таарамж та сайхан байсан. Гэтэ зүгээр бодлоо хэлэхэд бол юм ш. Таны одоо нэг өдөр юу яаж өнгөрдөг вэ? Ялангуяа одоо орчуулга хийж байгаа тийм ээ. Одоо юу гэдгийг ийм орчуулгын яаралтай ажилтай үед одоо нэг өдөр шил одоо яаж өнгөрөх вэ? Багшлахгүй өдөр тийм ээ. Тий, ерөнхийдөө бол одоо багшлахаасаа жоохон холдоод нэг хасжид орчин болж байна да. Гэтэ дийлэнх хугацаа бол өглөө 8-аас 6 цаг хүртэл сургууль дээр өнгөрдөг тийм байсан. Тэ би яг хэд үедээ бол 5 цагт тусдаг байсан шүү. Өглөө болгон 5 цагт. Ямарсан 3-аас 5 жил орчин бол тууштай явсан. Тэ бас нэг номын унчин бас багсаг нэг уншлахтаа тэргийг хийчихэд тэгээ 7:30 хүртэл ажиллахд бол их юм амжуулчих. Ямар ч 2 цаг ажиллахд их юм амжуулна шүү дээ. Тэгээ орой ороод гэр орондоо нэг хоол ундаад жуулчаад нэг 3 цаг орчим сажлана да. Жохон юу байх юм бол дахиадч нэг 2 цаг нэмж магадгүй. Гэтэ харин яг эд ажлын үед бол ялангуяа орчуулгын их хүнд даалгавартай цахилгахтай үед бол 3 бүтээн чөлөө аваад их тууштай байдаг байсан да. Ер нь зүгээр гайгүй уран бүтээлчд нэг 1-2 сар орчим, нэг 15 цаг өдөр болгон ажилладаг гэж ярьдаг. Би харин зүгээр эд үедээ нэг тийм төвшөнд бол байсан шүү. Одоо тэгэл үдээ цожлол гэртээ бүгчүү. Даянчлаа гэх юм уу? Аа, багалд яанчлаа гэсэн юм да. Тэсэн хаал ундаа хилдэж байгаа л. Нэг бодол их амар штэ. Нэг өмлөх юм байхгүй тийм ээ. Өөрийн тэр оюун санаа дотоод сэтгэлийн ах хооронд шингэч нь. Тэгэл их чинь нэг үдсэн цаг бол хугацаа их тийм зовлонтой өнгөрөхгүй шүү. Өглөө нэг 9 цагт суухт бол нэг харахад нэг 3 цаг болчих байх шээтэй. Өдрийн үү? Тий. Ахиад нэг харахад нэг 3 цаг, орон 6 болчих байх шээтэй. Нэг үдний төвдрөл явуудж байгаа юм да тийм ээ. Дунд нь одоо цай уух ч гэдэг юм уу, нэг жоохон амрах, гадуур мадуур явах ч юм уу тийм байх уу? Гадуур бол явахгүй. Харин унтах нойронд их харин гайгүй шүү. Нэгэд ажиллаж явахт бол ядаргаа болчихгүй л дээ харин дэрэн дээр толгой тавин гутлаа унтаад өгнө. Өдөр бол манай шавнар хэлдэг багш нэг дэрэн дээр толгой тавих шиг болох юм. Нэг 10-20 секундын дараа л өрхөөд эхлэх юм аа гэдэг. Тэгэхээр өчигөө ногоорт унтаад авахгүй нэг 10-15 минут орчим
одоо гэж чинь өдрийн унталт дор нэг тийм ортой хад димигд. Тэгэж бас уран мэтэлээр суухлаар бас хоол ундаа бас тааруулах уу? Хоол ундаа одоо хамгийн дуртай юм аа л бидэж байгаа сонд байх тийм ээ. Одоо мах уу? Пиерний хүчиргөө махс дгүй маа. За. За нэг бүлэх дор гэж чимэр дээ. Бара хүүхч гэх шиг юм бэлдээ л ундаа мундаа ч гэх шиг. Тэгээ сонда. Арайл чихэр ба бэлдэх нь олдгоо. Жимс тэргүүтэн жоо төлхөө байна. Энийх нарийн яриад явах гэдэг тийм ээ. Цэсмэр дам шиг юм аа. Зөв зөв. Таныг 10 хуруугаар шивдэг. Өдөрт ер нь бас яг тэгээд 10 хэдэн цаг төвлөрөөд ажиллахаар өдөрт 50 хуудас ирнэ орчуулчдаг гэж тоосч байсан. 50 хуудас бол би яриандаа ярьсан байж магадгүй. Эхнэр өтөөр би уншиж өгөөд эхнэр маань гараар хуулж бичдэг. Тэгвэл тэр ялангуяа мөрөн голын шулам бүсгүү шин мөрөн голын хөөхөн шулам шурам цөхөд өвөлийн хоёрыг яг тэгж 7 хоногийн хугацаанд өдөр болгон 50 хуудасаар тэгж болсон юм байна. 50 нүүрээр тийм ээ. Өглөө 7 цагт яс усна. Орой 11 цаг хүртэл хоёроо суух юм байна шүү дээ. Тэгээд зах зээл эхэлжсэн хоёр залуу хөө амьдралаа усах гэж зүтгэж байна шүү дээ. Тэгээд бидний үеийн олон хүн тийм тэгж амьдсан байхаа. Тэгээд эргээ залуучууд хөөхдөө сонсож байгаа бол та нарын эцэг эхчүүд дор өнөөлөнг ажиллаж байсан байна шүү дээ. Бидний л цаг үеийн нэг тийм тусгал юм да тийм ээ. Тэр нөгөө нэг 13-аар шивдэг энэ төр эднийг одоо хаан сурсан бохоо. Бас л багшийн цагаас. Тэгээ миний багш юу яахт намайг их сургуулийн багш болоход нэг 10 төрлийн эрдэм зааж өгсөн юм байна. За түрүүний хэлдэг за чи орсол сурахгүй бол энэ нийгэм нохоо уулаа шиг гэдэг нэг тийм ээ. Орсол сураараа гэсэн байна. За англи хэлийг асуурах хэрэгтэй. Тэгээ эрдэм номын хүн гэдэг бол номын үүлээр замж байгаа хүн гэдэг нь яад чи нэг 2-оос 3 эрдэмтэйг нь хэлдэг байхгүй болохгүй гэж. Тэгээ тэрний нэг нь бол англи хэл. За хэт тэлэг чи онцгой сан сураараа гэж хэлсэн. За тэгээд 13-аар шивцсур. Баруугаар шивхтээ бол бас англиар орсоор шивцсураа гэсэн. Тэгээд сүүлд нь би нэг юм анзаарсан л да. Ер нь хүн зүгээр Монгол ороод 13-аар сайн шивцсурах юм бол хятадаар, японоор, англиар, орсоор ялгаагүй юм бил хөрөхтөл. Нэг бодлын тэр нүд нь гарт орчиж байгаа юм л да тийм ээ гэдэг утгаараа. Зүг зүг. Тэрийг харамсдаг яг тэр одоо залуу байсан учраас тэр нэг 10 санамжийг алгуулгдсан байл. Одоо эргээ тэрийг сайхан бичихснээр нь хадгалж исэн болвол ихнээ сайхан байх уу тийм ээ. Их олон залуус хэрэгтэй байх юм болоо гэж боддоо юм л та. Одоо хүн болгон төрөхөд нэг тийм одоо энэ одоо хорват нэг юм одоо юу юм да даалгавартай гэх юм уу да одоо зоригтой ирдэг юм шиг байна. Тэгэхээр таны одоо хувьд ялангуяа хятад хэллэлтэй ингэж холбогдсноор энэ Дорсүргийн Болдбаатар гэдэг хүн яг ямар одоо даалгавартай энэ одоо хорвоод ирсэн юм бол хятад хэл одоо сурсанаар танд одоо ямар одоо өөрчлөлт юм уу да харин үргэлжлэл ач холбогдол үсвэ. Энэ дээр эртний хятадын яруу наргач Либагийн гоё үед Тэнгэр намааг төрүүлсэн очистай гэж. Тэгээр нөгөө хятад зүгийн зохиол бүтээл содруудад бол энэ чиглэлийн их гоё гоё өгнөл байдаг л да. Өөрөө гоё асуулт тавилаа. Хүн 30 хүрээ тогтох ёстой гэнэ. Их хатууг байдгийн шүү. Хүн 30 хүрээ тогтохгүй 40 хүрээд бажихгүй бол тэгээд энэ амьдрал хэцүүдэн шүү гэсэн тийм хатууг байдгийг сургаал. За тэгээ 30 хүрээ тогтно. 40 хүрээд хөргөдөө сангаж ирнэ гэж. 50 хүрээд тэнгэрийн босхойг ойлгодог гэж тийм гоё юм л да. Тэгэхээр учиргүй бол та хүн болгон тэнгэрийн босхойг ойлгоно гэдэг нь яг өөрийн чинь надад хэлсэн асуулт байх юм шүү дээ. Одоо би орчлон дээр ийм л даалгавартай ирж дээ гэдэгт ойлгох юм шүү дээ. Тэгвэл энийг бол учиргүй телевизээр одоо би нэг тэнгэрийн босхой юм байсан гэдэг зарлаад байх бас утгагүй юм л да тийм ээ. Тэнгэрийн нууцыг задлуул задж болдгоо гэж хэлдэг юм гэдэг хошингоор би хэлж шүү. Тэгэхээр саяхыг бас бодож авах хэрэгтэй шүү хаан тийм ямар ч байсан залуучууд бол 30 хүрээ тогтноо 40 хүрээ төрөгдөө сангаж ирнэ. Наа зундын дорчийн яг нэг их гоё дуудаг штэ. Нас тогтох сайхан гэж. Тэгэхээр тэр дуу бол нэг 40-оос хойш насны хүний амьдралыг хэлсэн болов уу гэхгүй дуудаг тийм ээ. Энийг хэлээ да. За яг нөгөө хятад хэл одоо сурснаар гэх юм уу да. Өмнө нь одоо та ямар байсан? Хятад хэл одоо бүрэн зүйн эзэмшээд гүнд нь орсноос хойш ер нь дараах Болдбаатар гэх юм уу тий? Яаж өөрчлөгдсөн юм? Аа тоо. Тэг юм бэ. Нэг фиатлуудаа нэг группийн захирал хийсэн үг гэдэг штэ. Бизнес гэдэг бол миний амьдрах хөвшил юм аа гэж тийм ээ.
Тэр үндэ бол хэтэл ерөнхийдөө хил дээр нь сургалт гэдэг бол одоо миний амьдрах хэвш болчлаа л да. Тэг өөрөө нэг ухаад ах шиг байна. Би хэтэлнээс илүү хитэн гаргасан цохолоос илүү нэг хитэн гайгүй хүн сургачих ёстой ирсэн болов уу гэж. Өөрөө ухасараагаад хэлүүлчих шиг боллоо. Тэгэхээр үнэндээ бол хитэн гайгүй нэг өөрийгөө давсан тийм шамдэр билдчих юм болов уу энэ миний амьдралын хамгийн том уран бүтээл. Тэг түрүүний хэлдэг тэр тэнгийн маш байх юм болов уу гэж бодож байгаа юм да. Та гигэ коллежийг ажилуулж байсан одоо болохоор гигэ сургалтын төв ажилуулж байгаа. Таны сүүлийн үеийн фэйсбүүк дээрээс харж байхад ерөнхийлөгчийн сургууль гэдэг нэг бас анхаарал татсан зүйл яриад сонирхолтой юм уу та? Тэр талаар ярьж өгөөч. Ерөнхийлөгчийн сургууль гэж яг юу хэлж байгаа? Тийм би хань зүгээр жишээ авал хэлсэн юм л да. Зүгээр коллеж хэлж ярих юм бол технарт дээр бараг 10 хэдэн жил авч явсан. Тэгээд миний охин төгсч ирээд Америкт бизнес удирдлага төгсч ирээд тэгээ маань сургуулийг ажиглаж байгаад аа таны нарах чинь ерөөсөө аюул сайн арга байна. Бараг олон уст гарч ирэхээр арга байна. Гэхдээ бол бас урт сургалтын дээр тохирохгүй юм байна. Ялангуяа одоо Монголын засаг төрөөс хувийн сургалт бүтээн ороорэ. Тэгвэл төгссөн өнөө наран туул зах зээл дээр гутал царайс шүгэж сурталчаад байгаа тохиолдол бол ерөөсөө явц. Тэгэхээр энэ бол ерөөсөө богино сургалтаар хүнд их өөрчлөлт арга байна гэж. Тэгээ сургалтын чиглэлийг шууд зорьхтоо боловсролын төв рүү эргүүлсэн л дээ. Тэгээ маш хурдан хугацаанд үнэхээр нэг тийм өндөр хүчтэй улсад мэдлэгсэмс юм шиг их сайхан хурааж байна. Одоо хүмүүс ажиллаж байгаа бах төвшөө сэлж эхэлж байна л дээ. Тэр яг зүгээр ингээд эхэлсэн юм гэж тэгэл үржээл хөгжүүл яваад байдаг юм байна л дээ. Тэгээ түрүү хэллээ. Үнэндээ бол нэг хүнээ үлдэх тогтолцоотой болох юмсан тийм ээ. Одоо жишээ нь өөрөө сэтгүүлч юм байна. 3-аас 5 хилтэй. Тим чадалтай сэтгүүлч төрөлдөйсэн. Тим улс төрч үлдээсэн. Багш үлдээсэн, зохиоч түүхч үлдээсэн гэдэг санамны үрт байд юм л д. Тэр нь болж өгдөг бол энэ ерөнхийдөгч дулсын хурд наргач байж болно шүү дээ. Ерөнхийдөө тэнч байж болно. Гол энийг анхааралтай аваад олон хүмүүсттэй биш. Дөрөвний хилдгээр нэг 100 орчим хүмүүсттэй. Хууч уламжлалт Монгол гэрийн сургалтын аргаар одоо бие заавал бич байх албагүй нэг настаа багш өөрийнхөө хамаг эмиг өгөөс сууж яддаг тийм сургууль байгаасаа байгуулах хэсэг гэж боддог. Тэр мөр өдөр бүтсэн юм л да. Танд яг хөө бэлэн төсөл юу нэг байгаа юу? Одоо наатай ингээд толгойдоо ботсон юм а бичээ. Одоо сүүлийн үед чинь ингээд харж байгаад манай Монголын нэлен тийм сайн бизнесмэнүүд боловсролын салбар руу нэлийг хөрөнгө оруулж байгаа харагдах юм л да. Үнэндээ бол би одоо нөхчргүү нэг манай бизнесмэнүүд чинь хойрхштын асуудал дээр нэг хитгдэггүй ма. Тэгээд бас очиргүй нэг тийм айхтар ухаалаг хүн гарч ирээд дэмжих болов уу гэдэгт итгэдэггүй. Магадгүй цаана бас нэг бизнес санаа хараад байх юм бол явахгүй л дээ тийм ээ. Бизнес ашиг хараад байх юм бол явахгүй. Тос дээр бас уус төрч марч гэсэн хойрх штеп энэ дээр. Тэгэхээр ингэсээс хязгаар лээдгөө. Болж байгаа бор зүйхээр явж байгаа нэг сан гараад ирхийсэн. Хамгийн их найддаг юм болохоор их ухаалаг эцэгчүүд байгаасаа гар нэгж ажилласаа багштайгаа гэж бодд юм л да. Тэгэхээр санаж явахд бүтэн юу вэ? Сарваж явахд хүрнэ гэж үгэдэг. Тэгэхээр сахилж явахд, сажилж явахд хүрнэ. Сажилж явахд хүрнэ гэж үгэдэг тийм ээ. Санаж явахд бүтэн сажилж явахд юу байна гэж. Та фэйсбүүк дээр бас нэлийн түрүүн асуух зам арчиж судар уншигчд гээд нэг тийм хаалттай групп ажиллуулад байна тийм ээ. Та хэд юу юу ярьцгаач юм. Би сайхнаас олсон болохоор сайн мэдэхгүй л байна л. Ерөн хятад, Солонгос, Тайван, Гонконг, Япон гэдэг Азийн хөгжингүй улсуудад буддын шашны иргэний болсрол гэж их хөвчлөлтэй байдгийг, хөвцсөн байдгийг. Тэгэхээр энэ чиглэлийн тэр үүс санаачлалыг гаргая гэдэг утгаар нэг 3000 орчим хүн нэгдээд л явж эхэлж байна да. Тэгэхээр ер нь хинч орсон болно шүү дээ. Гэгэрлийн утчгээд тэр хаалттай өөрөөр санал илгээх юм бол хинч байж болно. Гол нь энд бол боддын шашинтан нэг суур мэдлэгтэй хүмүүс байх юм бол хинч байж болно. Та хятад хэлнээс диян гэд бас ном орчуулсан тийм ээ. Ер нь бол энэ буддийн философийг сурчлах чиглэлээр бас ажиллаад байгаа шүү. Ер нь одоо ойр үед бас бодсон төлөвлөсөн юм байна уу? Өөрөө миний фэйсийг уншдаг шүү. Би тэр буддийн шашинтай холбогдсон тухайга
хэд хэдэн бичлэгт оруулсан шүү дээ. Ер нь би бараг 40 хатлаа бол атеист байсан. Тухайн үеийн нийгэм тэгж хүмүүжүүлсэн байсан тийм ээ. Бурхан гэдэг бол шашин гэдэг бол ер нь бүгдээрээ л тийм шүү дээ. Олон төмнийг мохруулагч хар тамхи гэдэг утгаар л бараг их идэвхтэй бараг тэгж хэлээд онц авдаг л оюутан байлаа шүү дээ. Тэгээд тэг чүртлээ бас нэг жоохон хэвээ болдгоо тийм ээ. Бас гайгуулж мэлхтэй юм шиг нэг юм хичгээр болж өгдөгөө. Тэг бас тэн шигээр ямар нэг ирээн рүү яваад наран тул зах дээр 8 хилтэй биш. Тэгээд нэг л яваад ахаар болж өгдөгөө. Тэгээд нэг удаа олон улсын хурлд оролцоод 5-5 шуудаа буудлын том орон дээр хөвтөж яахгүй. Тэг өглөө усоод тийм сайхан орчинд орчихсон мөртлөө сэтгэл нэг л жоон бүрсгэр тийм ээ. Тэг ийшээ харсан чи энэ талд Библий байж гэн. Хятад англи хэл дээр аваад эргүүлж үзлээ. Бэргүүлээ тавьчлаа. Ийшээ харсан чинь Бурхан багшийн гэгийн сургаал гээд зөвхөн уншо. Тэгэл аваад үзсэн чинь тэрэн дээр яг миний асууж байсан асуултыг шууд хариулсан байсан. Сэтгэл бүх юмны өчиг биш шүү. Сэтгэл чамааг бурханч болгож чадна. Бог шүтгч болгож чадна гээл. Тэгэ тэнд бол одоо бидний төсгөл төвтэй адилхан хоошоо хар хоёр алах тэрнээ маш шүтэн зурхсан юм ерс байхгүй юм л дээ. Дандаа тэр хүний хууны хөжил тасдсан юм байсан. Тэгэл орж ирсэн дээ. Тэгээд Диан гэж номын чинь таарах хуучин гигэ коллеж байхад бүр хэвлүүлэр үнгүү тараасан багш мө тийм ээ. Тийм ээ, үнгүү тодорхой тоогоор үнгүү тараасан тохиолдол байдаг. Гадуур загадчихад. Одоо энэ залуучуудад та сэтгэлээ тогтоох тухай. За ялангуяа яг хуу энэ ч уулын нэртийн бүдүүлгэл бодол юм аа л да. Ном унших ачаал бүгдл хиймүүдэ. Одоо хүүхдүүд чинь бас зурагт компьютер гар утас руу их шагаагаад байгаа болохоос чинь ном бас их баг уншаад ийм үл хэж харагдаад байдаг юм. Тэгэхээр энийг одоо юу гэж хэлэх вэ? Ер нь сэтгэл тогтох гэдэг асуудал бол зөвхөн залуучууд хүүхдүүдийг үү бүх насныхан бодож байгаа асуудал юм л да. Тэгээд дорн дахны хүнзэн сургаалд үгүй гэдэг төрөөсхийн тулд гэрээцсэхийн тулд биеэцсэхийн тулд эрдэм сурахын тулд сэтгэлээ тогтоо гэж үгэдэг шүү дээ. Тэний орчлонгийн магадгүй хамгийн чухал дөрвөн юмны зангаас нь сэтгэл тогтоход байгаа шүү дээ, тийм ээ. Тэгэхээр одоо болсын тогтолцоонд бол сэтгэл тогтохыг номлолгүй сургалт явуулаад байгаа нь бараг л зүрхгүй мөртлөө, моторгүй мөртлөө маш ажиллаад байгаатай адилхан л санагддаг юм л да. Тэгээд өөрөө их гоё асуулт асуулаа. Сэтгэл тогтох олон арга байл да. Орчин цагт бол хамгийн их түгээмэл байж болохоор хин ч хэрэгж болохоор нэг арга бол ном унших юм шүү. Тэгээд ном уншихдаа олон янзын арга байж болно. Тэгээд хэл дээрээ уншиж болно. Гадаад тал дээр уншиж болно, тийм ээ. Гадаад тал дээр ном уншна гэдэг бол маш том сургалтын арга юм шүү дээ. Та бас юм дээр сургалтын төв дээр 5 наснуудад зориуллаад 5 наснуудыг бас нэг уншуулдаг тийм хэрэгжүүлээ. Тэгээд гаас нэг бичлэг тавьсан бас их сонирхолтой л харагдчихсэн л да. Ер нь яаж одоо тэр одоо ийм сахилгагүй одоо тэд нар чинь нэг тогтож өгөхгүй л байгаа шүү дээ. Хүүхдүүдэд яаж одоо ном заагаад байна? Одоо уншвал сонгоо. Би 5 настай хүүхдээ ирэхэд эхлээд самбар руу нүдийг нь татхыг боддог. Эхний зорилго тэр байхна шүү дээ. За ямар ч байсан тэр өмнөсөн бодлогын хүүхдүүд чинь эхлээд харцыг нь самбар дээр тогтоох нь шүү дээ. Хуруугаараа зааж, указкаар зааж тийм ээ. За тэгээд харц ирчих юм болвол дагаад өөрийнхөө хэлсэн үгийг давтуулж хэлүүлдэг. Тэгээд нөгөө хүүхд чинь айхгүй давтаал хэлэх юм болвол тэг хоёр дахь зорилго хэлж байгаа юм л да. Тэгээд харлаа, нэг заасныг бол харлаа. Нэг давтаж хэллээ. Ялангуяа эхний тохиолдолд би бас заалгадаг л да. Хуруугаар онж заагаад, хараад онж заагаад хэлэх нь гурав нийлэх юм бол тэгэл болчихоч. Ийм л энгийн юм байх юм шүү дээ. Эцсийн танаас бас асуу. Танаа одоо сургалтын төв зөвхөн хэл заадаг юм уу? Одоо шүлэл тэр 5 настай хүүхдүүдэд одоо унших бичих хөл бас юм заах уу? Ер нь одоо ямар хөө чиглэлийн үйл ажиллагаа явуулд юм бэ? Манай гэгээгийн өрөө бол хуучин тийм байсан л да. Дорн дахны 5 хилтэй сод мэрэгдэг бэлтгэн гаргадаг байсан. Эртний Монголын гэрийн сургалтын аргыг мэдээллийн гэрэн зүүн дэд улаачлаа авчирлаа. Одоо ч сутгаа алдаг байгаад гоё байгаас тийм ээ. Тэгвэл одоо сүүлийн үед бид нар манай багш нар тийм өрөө төшөлөд байгаа. Надад их таалагдаад байгаа юм. Хамгийн сайн сургалт олгодог. Хамгийн сайн мэдлэгийг хандлагыг өгөхийн тулд өгөхийг бид өөрийн зорилгоо болгоно. Хандлага. Ер нь боловсролд бол хандлагч хатхна шүү дээ. Ийм үг байдаг. Ирээдүйн сонголтоос шалтгаалдаг.
хандлага амжилтыг шийддэг гэж. Тэгээ юуны энэ төрлүүдэд хэлэхэд Израилийн боловсрын сайд нь бас нэг асуужилтэй танаа боловсрын тогтолцоо маш өндөрөө. Нууц нь юунд байдаг юм бэ гэсэн чинь 3 зүйл байдаг гинэ. Нэгдүгээр нь хороо нийгэм итэх. Одоо энэ ч хандлага байна шүү дээ. Хоёрдугаар нь өөрийгөө илэрхийлэх чадвар. Одоо манад ч юу яаж штэ ингээд 10 жил хуулаад бичээд байгаа даалгавар хийгээд байгаа мөртлөө баг олонний өмнө гараад нэрээ хийчих хөөхдөд их олон байна штэ. Тийм ээ. Жохон хатуу байлхт бол хуулаад байдаг төгссөн оноо зүвчдэг хүн байхгүй. Гой бичдэг хүн байхгүй. Тэг ийм л юм их төгөөмөл байдаг штэ. Тэгээд түрүүн жоо хайлцах шиг боллоо. Нэгдүгээр нь бол нэг мэдвэх. Хоёрдугаар нь өөрийгөө илэрхийлэх чадвар. Гуравдугаар нь бүтээлч сэтгэлгээ. Энэ гурвыг олгохыг л бид нар одоо гол болгодог гэж хэлсэн байсан. Бас манайх санаа авахштай юм да тийм ээ. За тэгэхээр та одоо ярилцлага өндөрлж байна. Одоо юу гэдгийг энэ шууд ярилцлагаар бас хэлээ. Энэ тухай бас нэг асуучаасаа ч гэдэг юм уу тийм их одоо зүйл байна уу? За үзвэрчээс асуулт орж ирж байгаа. Ерөнхийдөө зөв байх байхгүй. Өөрч нэмэлт юм асуулт тань. Үгүй минь надад дуу. Энэ одоо манай нийгэмд дутагдаад байгаа зүйлийг та бас нэг дээр нэг сэтгүүлдэр хэлж ийсэн. Одоо сайн өгөөд номын сайн редакторч үлээ. Тэгэхээр одоо яг манай нийгэм би одоо яг нөө бүтнээрээ санахгүй байна л да. Тэгэхээр одоо яг манай нийгэм дутагдаад байгаа ямар зүйлүүд байна? Би нэг хоёр зүйл дээр хэлж ийсэн баха. Нэгдүгээр нь бол сайн өргөн. Гурван зүйл дээр хэлж ийсэн тийм ээ. Сайн өргөн хавралжээ тийм ээ. Хоёрдугаарт сайн номын редактор хавралжээ. Гуравдугаарт хуучны цөлөх хараа өгчүүл хавралж гэж энэ гурав дахь хэлсэн байх. Тэгэхээр би гол нь ховор гэдэг нь энэ их үн цэнтэй юм шиг утгаар хэлсэн юм шүү. Тэгэхээр хөргөн гэдгийн цаанаас бэр гэсэн утга байгаа гэж догт өгнүүд ойлгоорой тийм ээ. Тэгэхээр мэдээж унтраалга гэж үгийн хаад бас асаалга гэсэн тийм давхар үүрэг явж байгаа шүү. Энэ утгаар нь ойлгоорой гэж хэлмээр байна. Одоо манай нийгэмд батгдж байгаа юм бол хариуцлагатай байна да. Сэтгэл байна да. Үндэх боловсролтой, мэдлэгтэй, чадвартай усуд их олон байна. Хариуцлагатай, сэтгэлтэй усуд их батх юм да. Ингэж хэлмээр. За, танд баярлалаа. За, өнөөдрийн лайв телевизийн цааны цагийн зочин ноор хятал судлаач, орчуулагч Дорсрынгийн Болдоотер оролцлоо. Тэгээ та бүхэн өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Өнөөдрийн ярилцлага цаг туслаа. Баяр та. За, баяр та.